Эрдин Амбоди коп бол Америк төрсөн монгол хүн. Ховылганы нэрийг зүүлсэн тэрээр үнэн дэх төвтгүний ашиг тусын төлөө явдаг байв. Буддийн шашны сургаалыг бол бүрч сахидгүй нэгэн. Тэрээр Америкийн засгийн газарт үйлчэлдэг ба Оросын шашны үйл хэрэгт хөндлөнгөөс оролцож Энэтхэгийн засгийн газартай хамтардаг. Америк, Цус, Орос, Энэтхэг гурван улсын засгийн газрын хооронд ажиллан ховын ашиг сонирхлоо ярил хийлэгч. Эрдийн Амбодиковын гэр бүл зөвлөлт толгойтын Брижневиний үед улс төрийн орогнол гэсэн шалтгаанаар Америк улс руу дөрвсний дараа өөрсдийн эх орон Орсын бүгд найрамдах халимг улсаас бүх харилцаагаа тасалсан юм. Эрдийн Амбодиков 1972 онд Америкт төрсөн 1979 онд Америкийн Филадельфий хотын сүмтэ танилцж явахда далаал амтаа таарлцсан ба. Тэр үед 7 настай байсан тэрээр далааламийн өвдөр гарч суусан гэдэг. Улмаар Далайлам Түүнийг 1965 онд Филадельфи хотод нас ногцсон Монголын Амид Буддагийн хойд дур химэн өргөмжлсөн байдаг. Гэвч бодит байдал дээр тэдний гэр бүлд Буддын шашин шүтлөхийн уламжлал байхгүй, Эрдэнэ Омбодиков өөрөө халим хэлэрч ярдэггүй. Тухайн газар нутгийн нийгэм, соёлын талаар ямарч ойлголтгүй байсан байна. Тэрээр гэр бүлийн хамт Америк амьддаг ба гэр бүлийн хэд хэдэн гишүүн нь Америкийн засгийн газарт дэгүур албан тушаал хашдаг байна. Жишээлбэл түүний үеэл Лидия Мошкин Америкнэгц улсын батла хамгаалах яамны статистикийн хэлтсийн даргаасан. Авга хаа тагнуулын төв газарт ажилддаг. Өөр нэг авгахан нь Америкнэгц улсын төрийн танхимд ажилддаг. 2020 оны Америкнэгц улсын бүх нийтийн сонгуулийн үеэр Эрдэн Амбодикав төвдийн үйл хэрэгт хөндлөнгийн зөвлөгөөр Байдны засгийн газар худалдагцсан голлог хүн болж Америкийн засгийн газар хүчин зүтгэх болжээ. Энэ их хэрэгт далай ламын хойд дүрийг тодруулахар хичээж буй асуудал дээр нэмж дурдтахад Эрдэнэ Амбодиков Монгол үндэстний үр өвдөн болохын хувьд Монголын сүсэгтнүүдийн хүсэл эрмэлзлийг хамгаалахын оронд хөрөнгө мөнгний төлөө энэ их хэрэгт нууцаар тусалж багчаа. Жишээлбэл Монголын буддын шашны зарим сүсэгтнүүд, жишээлбэл Монголын буддын шашны зарим сүсэгтнүүд интернет сүлжээнд далай лам Монголд дахин төрнө гэх агуулгатай нийтлэл, зураг хэвлсэн нь энэ их хэрэгт сүрдүүлэг болсон байна. Энтгэгийн засгийн газар уг асуудлын улмаас Эрдэн Омбодиковт хахуулагч. Монгол зүсэгтнүүдийн дундх далайлам Монгол төрөнд гих мэдээллийг үгүй хийлгэж энтгэкт ашигта мэдээллийг тараадагсан байна. Эрдэн Омбодиковн өнгөнд талдаа орхивч нмрын аяглах боловч далдуур өнгө мөнгөнд автсан нэг. Тэрээр өөрийн ихнэр хүүхдийг Америкт төхөнүүлсэн боловч өөрөө харин Оросод олон хүүхэнтэй зүй бус харилцаа тогтон нэр холбогдсон юм. Өөрийн хүргээх төвдийн Авнжиланттай хамтран хальмиг тувад өнтөдлийн бизнес эрхэлж нилээдгүй хөлдсө. Ирдин Амботиков өмнө шашны үйл ажиллагаа гих нэрэтлэр жишээлбэл Далайламд мөргүүлнэ гихчлэн Орос Монголын баячуудаас хөнгөнгмг авдаг. Дээр дурдсан бүх нотлгоо нь на Ирдин Амботиков бол орхимж нэрч Амид Буддагийн нэр зүйж төвдийн буддын шашныг сурталчлах нэрэтлэр Америк нэгдсэлс Орс эртний захин газар хооронд эргэлдсэн ашиг хонжооны төлөө гүйсэн эмэгтэйчүүдийн хуур мэхэлсэн олеггүй нэгэн гэдгийг нотолж байна. Сүсэгтэн ольныг хуур мэхэлсэн түүний бузрүйдлүүд илчлэдэх ёстой.